Орон төрийн хэмжигчтэй ам нээвэл зочны ярьслаг эхэлж байна. Энэ удаад бид улсын хурлын гишүүн Норвийн Алтан Хөгийг ураад байна. Ярьслаг өгөхөөр зөвшөөрсөн танд баярлалаа. Аа баярлалаа барьсан. Тэгэхээр улсын хурл одоо баялагын сангийн хуулийг сайхан баталсан. Тэгэхээр энэ хууль болвол ер нь одоо баялагын хувьсаа ард иргэд тэгш хүртэх энэ боломжийг олгож байгаа гэсэн тайлбарыг эрхөөрч намын зүгээс өгч байгаа. Тэгвэл танай намын үед бас батлагдсан ирээдүйн өв сангийн хуулиас ер нь юугаар дэвшилтэй гэж та харьцуулж харж байна? Яг баялагын сангийн хуулийг батлаад байгаа нь их буруу биш л дээ. Гэхдээ та нарын урд нь өмнө батлагдсан 15 онд одоо батлаад тэгээ мөнгө төгрөг нь 30 он хүртэл хэн ч хаар хөрч болохгүй гэдэг ингээд баталсан хууль юм байна. Та нар тэрнээс мөнгө авдаг болсон шүү дээ. За гэдгийг шүүмжил хийсэн. Тэгэхээр ингээд нэг юм хийх гээд нөгөөдхөө цохиж унагаад байх бол их сайн биш. За тэгэхээр баялагын сангийн хуулийг батлаад сайжруулад явъя гэж байгаа ч бол зөв. Тэгвэл ирээдүйн өв сан гэж 2030 он хүртэл гар хөрч болохгүй нэг ч төгрөг авч болохгүй тэр сангаас нэлээд хідэн их 80 төгрөг аваад тараацсан байгаа. За тэр нэг л би буруу гэсэн. Өнөөдөр бид нар идэж уугаа дуусгах биш. Ирээдүйдээ байгалийн баялгаас үлдээгээд 15 онд яг тэгж ярил хин ерөнхийлөгч хэлбэрд орж үз санаачсан шүү. Хүнийг бас хийсэн юм хийсэн гэж хэлнэ. За болохгүй юм болохгүй гэж хэлнэ. За тэр хүний үед санаачилж ерөнхийлөгчийн зүгээс оруулсан хууль байхгүй юу? Би бол тэр үед бол их зүв зүйтэй хууль орж ирлээ. Хэн бугаанч байсан, ямар засагч байсан, 30 он хүртэл жаахан мөнгө хөрөнгөлүүлэх юм байна гэж ингэж бодож ирсэн. Тэгээд цар тахал гинүү, одоо улсын төсөв хүндрэлээ гинүү, янз бүрийн юм хэлээ тэр л халдсан муу гэж яахгүй. Одоо энэ баялагын сангийн одоо хуулийн дагуу тодорхой арга хэмжээнүүд засгийн газрын зүгээс аваад эхэллээ тий. Наацх нь гэхэд одоо ачит ихт компани одоо 34% төрд одоо авах хэвээр байсан хувийг нөхөж авах асуудал яригдж байна. Дээрээс нь магадгүй улсад тэр хувийн одоо буцааж авах гэдэг ийм асуудал давхар яригдаад эхэллээ. Энийг та юу гэж харж байна? Та энэ асуудал дээр чинь бас нэг шүгэл үлэх маягийн асуудал яриад яваад байсан билүү? Шүгэл мөгөл байхгүй л да надад. Зүгээр л би болдгоо юу болдгоо л гэж хэлдэг. За. Наачмаар бараг 7-8 жилийн өмнө би энэ Монголын ард түмний нийтийн дундын өмчийг хитгэн үйдчихэд байх юм аа. Энийг болиулж өгөөч л гэдэг юм би их олон жил ярьсан. Тэгэхээр энэ саяны баялагын сан дээр нэг сайн байгаа. За. Бас бүгд муучлаад үгүйсгэхэд ч хэрэггүй. Тэр нь тэр төрийн өмчтө оногт хувиудыг цуглуулна гэдэг. За тэгэхээр манай төрийн өмч яаж өрн таран болж байгааг би жишээ нь Эрдэнтийн тэр ачт ихтгэл хэлээ дээ одоо сая засаг бол арга хэмжээ авцсан сайн шүү. Нэг юм ч гэсэн арга хэмжээ авсан. Яасан гэхэлэр тэр Эрдэнтийн овоолго гэдэг овоолго хог гэд нэрлэдэг байгаа хайрл биш өхгүй. Зисийн хөдөр. Одоо Эрдэнт чинь 100% төрийн өмч болчихсон зү дээ. Төрийн өмч гэдэг нь монголчуудын нийт өмч байхгүй юу? Тэгээ тэр чинь тэр овоолгон дээр нэг үлдэв байж авал тэндээ би үлдэв байсан хүн энэ юма зарах миний эрх олж ирсэн мөнгө авах нь миний эрх болцсон баг. Энийг би 100% одоо зарцуулах эрхгүй ядаж одоо 34% чихна төрд өхөстэй байсан л гэж тайлхаад байна тий. Төрд өхөстэй байсан биш. Өөрснөө анх тэрнийг ашиглахдаа бид нар төр хуулийн дагуу шүү дээ. Өгөөд аваад агаач юм байхгүй. Гэрээ хийгээд сим ата янз. Тий, тэр гэрээгэрээ бол 34% нь бол төрсөд байх юм байна. Эрдэнэ үйлдвэртээ өгнө гэрээ хийчихэл орлогынхоо. Тий. Тэгээ дараагаар нь яах вэ? Өөхгүй яваадсан юм уу? Үгүй ээ, дахиад захирлаа сольж байгаа л тэр муу гэрээгээ өөрчлөөл 34% гэрээсээ ингээд өөхгүй ээ. Ягаад гэхэлэр танаа ажлын хэсэг гараад ашиггүй гэж. Үгүй 100 сая доллар жилдээ олж байгаа тийм үйлдвэр ашиггүй байх гэж одоо хаана байх вэ? Тэгтээ Эрдэнэ төвлөрд яг тэр технологи нь орж ирэхгүй ашиглахгүй ингээл одоо он удаан жил хадгалаад байсан учраас хувийн хвшил одоо тодорхой алхам хийсэн юм байна. Тэгэхээр энэ дээр нь бас хувийн хвшлийг шууд одоо бас ингээд булааж авах нь бас зах зээлийн нийгэмд шидэм арчсан нийгэмд одоо буруу юм аа гэж зарим хүн шүүмжлээд байна. Энэ юм шүү дээ. 95-6 оны үед тэр овоолгон дээр ийм үйлдвэр байгуулад хийж болох юм аа гэдэг нь талигач отхон билгүй үйлдвэрийг байгуулсан. Аца Эрдмийн гэдэг үйлдвэр байгаа. Тэгэхээр эн чинь 90-ийн онд анх ашиглалтанд орсон үйлдвэр. Тэр үйлдвэр бол ямар вэ гэхээр жилдээ тэр овоолгоноос
2500 тонн цэвэр зэсийг өдр ялгаж, цэвэр зэс ялгаж явна. Ачлагт бол 10,000 тонн цэвэр зэс ялгаж явна. Дөрөв дэх хийх чадлтаа байна. Сая ингээд зэс эрдний хөв гэж бас нэг үйлдвэр болсон. Тэгсэн. Тэр бол дахиад 10,000-ыг авна. Ингээд одоо зүгээр Монголын хувьд яаж болох вэ? Эрдэнтийн зэсийн хүдрэн овоолгоноос өнөөдөр бид нар жилдээ 25,000 тонн цэвэр зэс гаргаж авах боломжтой байна. 25,000 тонн цэвэр зэс гэдэг бол тань 3 үйлдвэрийн хүчин чадлыг нийлүүлж хэлж байна. За. 25,000 тонн цэвэр зэс гэдэг бол өнөөдөр 10,000 доллар байгаа тонн. Тэгээ бол 250 сая долларын борлуулалт хийх байна. Нэг жилд. Асар их мөнгө байна. Тэр 3 үйлдвэрчин тодорхой хэмжээгээр хөрөнгө оруулалт хийсэн, хөрөнгө зарсан, тий, үйл ажиллагаа явуулсныхаа зардлыг бас өөрөө авах ёстой шүү дээ. Тэгэхээр 25,000 тонн зэсий чинь одоо 34% төрд ногдоод босон тэр хувийн одоо хөвчлөд өөрөө авах ёстой гэж би ойлгох юм. Хэдэр босдог гэж бодож байна? За. Жилдээ 10,000 тонн үйл тон цэвэр зэс ялгаж авд үйлдвэрийн хөрөнгө оруулж иж босхоно да. Тэр нь хэдэр босох вэ гэж? За. Тэр нэсэл байхгүй юу? Тэгэл тэр одоо өсрөөд 60 сая доллар болсон. Нөө зөө. Тэгэд нэг жилдээ 60 сая борлуулалт хийн. Борлуулалтаас за бүр хасыг бүр баахан зардал хас. 20 сая хас. Энэ 20 сая харахгүй л дээ. 40 сая долларын цэвэр ашигтай. 2 жил ажиллахад жил хагас ажиллаад яах вэ? Хөрөнгө оруулалтын нөхч юм. Жил хагасын дотор ер нь өртгөө нөхдөг тийм бизнес ер нь байх уу? Монголд байхгүй дэлхийд байхгүй. Тэгээ 34% өгн өөхгүй гэдэг нь гийгүүлээд байгаа юм биш. Хуулиараа 34% авах л ёстой. Өөх л ёстой. Аа цаана үлдэж байгаа 66% бол яг ясэрүүл тэдний өмч биш байхгүй. Тэр чинь дахиад эрдэнтийн өмч байхгүй. Зөө зөө. Та чинь нэг юм 33, 34 чөлөөдийг тийм хуваарлтаар нэг юм яриад исэн. Тэр чинь одоо нэг одоо хэрэгжиж эхлэх гээд байгаа ч юм шиг ийм одоо ойлгомжтой. Одоо хэрэгжиж байгаа. Харин засгийн газар мэн сая овоо нэг дорын шийдвэр гаргадаг нь 34%-га эрдэнэ үйлдвэр буцааж авах ёстой. За. Нэг алхам. Хийсэн шийдвэр гаргацсан шүү дээ. Засгийн газруудад манай одоо намын үйлдлийн асуудал шийдэгдлээ гэд тайлбар өгөөд яваад байгаа. А та болохоор хэдэн жилийн өмнөөс би ярьсан гэт ингээ яриад биш. Би нэг тэн дээр нэг би анхаарч ярьсан тэр мөр нь сонирм биш. За. А эцсийн эцэст энэ нийтийн баялаг, байгалийн баялагын хулгайснараас юм авж байгаа нь чухал. Аваад тэр улсын сан хөмрөгт орж байгаа. Одоо харин дараа нь би хэлээд байгаа. 34 авчдаг чинь болж байна. Одоо цаана 66 чинь дахиад нэг том сан руу ороод дахиад нэг ингээл хэвггүй юм болоод явах гэдэг. Тэгэхээр та нар уг нь тэрний 33% Орхон аймагт 33% иргэдэд нь хувьцаалах хэрэгтэй маа. Ингэвэл орон нутгч гэсэн тэнд байгаа баялагийг ашиглуулах сонирхол нь нэмэгдэн дээр нь тэнд байгаа хүмүүст тэр байгаа аймаг орон нутгийг өсөж хөгжөхөд болоод хэрэгтэй маа гэсэн. Тэгэхээр одоо ингээд өнгөрсөн хугацаанд бол одоо стратегийн 16 ордын жагсаалт батлагдсан боловч одоо дундаас нь сугулж авсаар хагаад нэг 7 орд төрийн мэдээлэл үлдсэн байна гэдэг асуудал яригдаж байна. Тэгвэл одоо засгийн газар сая одоо ингээд баялагын сангийн хуулиараа дамжуулаад ер нь стратегийн ордуудаа ингээд буцааж авах асуудал юм уу? Эсвэл одоо 34% та ноогдох нөхөн төлбөрөө буцааж авах асуудал яригдаад байна. Энэ нэг юу гэж харж байна та? Буцааж аваад байх гэж явах тийм зүгээр л би түрүү хэлчихлээ шүү дээ. 34% нь хуулиараа эрдэнтед очих ёстой юм гэл улгаалалчихж байгаа шүү дээ. А тэрэн шиг дахиад нэг жишээ хэлчихв. За. Манай засгийн газар үед цагаан суурга орд. Би өөрөө ерөнхий сайд байхдаа очиж үзээд энэнийг ашиглах зүй тэд нар ашиглаж явж байгаа шүү дээ. Мак. Зүг зүйтэй гэж байгаа. Тэгээд дараах нь манай засгийн газар дээр энэ асуудал орж ирсэн. Дахиад 34% яах вэ гэж. Одоо манай мууч шиг тогтчихжээ шүү дээ. 34%-ийг бид нар эзэмшсэн чинь өрөнд ороод байх юм аа оюу толгой дээр. Тэгэхээр энэ цагаан суурга дээр бас өрөнд орох юм биш байгаа гэж нэг нөхөр болгоомжлсон. Тэгсэн. Тэгэхээр би тиймийн байхгүй хуулиараа бол 34% төр эзэмшнэ. Үнтэй эзэмшээд байгаа асуудал яригадаг гэсэн. Тэгэхээр үнгүй эзэмших ёстой гэж. Биш үнгүй биш. Ер нь хөрөнгө оруулалтаа хаагаад авнаас тэр тэр хангалттай шиг гарч байгаа байхгүй. Гэдэг асуудлаар би оруулсан юм. Тэгсэн яасыг. Улсын хурл дээр 34% нь алгуулод 0 болсон. 100% маах явах болсон байхгүй. Одоо түрүү асуудал шүү дээ. Яагаад хуу өмчиг дээрэндэж авах гэж
хөвгийн өмчийг дээрэмж авсан биш, тэр чинь улсын өмч, а нийтийн өмчийг дээрэмдэд авсан биш. Хүмүүс ерөөс тэр талаас нь ярихгүй. Тэгэл тэнд үйлдвэр босгосон гэхэлэр наа базраа наймаар юм хийчиж одоо энэ алтай юм уу магадгүй нь одоо Эрдэн ерөнхий сайдаа бас тэгдэг үз. Энэ Эрдэн мэрдэн тэр нэг хөвгийн өмч рүү дайраад байна. Юу өстэй солиортгол биш тээ. Тийм байхгүй. Тэр чинь тэд нар чинь нийтийн өмч хулгалаад авсан баг. Дээрэмдэд авсан баг. Хахуулдад авцсан байхгүй. Нэг хэдэн арга зам байгаа шүү. Одоо ингээд стратегийн одоо 30 гаруй орд гэж байгаа боловч яг одоо бодит байдал дээр монголчууд зөвхөн Эрдэнэс 5 толгоогоос л 1072 ширхэг хувьцаагаар дамжуулж нэг хувь хүртэж байна шүү дээ. А тэгвэл одоо ер нь бол хуулиараа бол нийт стратегийн ордын одоо 10 хүртэлх хувийг бол Монголын ард иргэд хувь хувьцаа байдлаар хүртэж явна гэдэг хууль одоо хүртэл хэрэгжихгүй 10 20 жил болчихно тий. Эн дээр бас дахиад нэг шүмжил хэлчихье. За. Бас нөгөө нэг сонсож байгаа солиотой гарууд нь дахиад над руу дайрхал байна. За. Хүв хөвцөө эзэмшнэ гэж хэлээд юм бэлэн мөнгө шилжүүлээд байдгийг зогсох хэвээр. Одоо би тэр их хурл дээр ингээд оруулсан шүү дээ. 34 33 33 гэх тийм ээ. Эний чинь дэмжээг үлдээ тэгтээ засаг бол ингээд 34 авахар шийдчихлээ шүү дээ. За. 34 33 Энэ ард иргэдэд оногдож байгаа 33% мөнгө шилжүүлэхгүй тэр хүн лөө. За. Манад одоо юу хэрэгтэй байна ард иргэдэд? Бэлэн мөнгнөөс гадна байр уран сууцтай болмоор байна. Эрүүл мэндийн төлбөртэй үйлчлэгээ авахтай хөрвөл төрлөгөө шилжүүлж болно. Харин урчлагын шилжүүлж болно. Аа хүүхдүүд нь одоо эн чин төлбөртэй сургалт их бий болчихлоо шүү дээ. Төлбөртэй сургалтандаа шилжүүлж болно. Ийм тохиолдолд тэр миний данс руу орохгүй, миний тэнд байж байгаад би энэ компани руу энэ байрны үйлчлэгээ худалдаж авах төдийгөө шилжүүлнэ гэх ёстой юм. Сая уулын баялагын сангийн үйл яг нэг энэ чиглэл рүү явчлаа л гэж харлаа л даа. Одоо бол сая данс рууч мөнгө орж байгаа үст дээ. Тий. 100 хэд ороод 200 хэд орохоор 400 мянга данс руу орж байгаа. 400 мянга чи өнөөдрийнхөө амьдрал хэцүүл байна л дээ. 400 мянган төгрөг нь бол хоолундд нь хэрэг болох байх. А ер нь цаашдаа бол миний тэр эрдэнтийнхэн зориулж гаргасан 34 33 33 буюу тэр хувьчин тэр хувьд өнөгдсөн мөнгийг бэлнээр нь авахгүй шүү л гэж байгаа. Энийг би бол нэг ухаантай бодоод олчихъя. Энэ чуулс дэлхийн хийцэл юм байна. Норвег яаж хөгжөөд тэр их мөнгө хоригдлуулаад тэр мөнгө алж идэдгүү байхгүй юу? Тэр мөнгөнийхөө хүүгээр нь амьдрээд идэх үү? Хатгалуулаад тэгэхээр тэд нар яа гэвэл бас тийм хэрэглээнд өгдөггүй байхгүй шүүд. За. Саяных шиг ингээд заачин. Ийм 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 үн та шилжүүлж болно. Хаашаа шилжүүлэх чинь таны эрх. Тэгтээ та бас ийм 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 үн шилжүүлнэ. Тэгээ зөвхөн Эрдэнэс 5 толгоогоос биш. Цаашдаа одоо ингээд Эрдэнэтчээ бусад томоохон стратеги ордуудын хувийг одоо хүртмээр байна гэдэг л ийм хүлээлт байна л да. Хүртэх ёстой. Тэгтээ саяны миний хэлж байгаа шиг тэр зарцуултыг нь зааж өгс. Чиглүүлж өгсөн. Ийм юм зарцуулна. Түүнээс шууд өнөөдөр яах вэ? Өнөөдөр амьдрал хэцүү байгаа учраас би одоо тэнд нэг шүмжиж чадахгүй. Өнөөдөр амьдрал хэцүү 400 сая төгрөг хаа юм тийм ээ? Тий. Энэ юмны өнөөс ч гэсэн. Тий. Энэ хүнд хэцүү цаг үед бол хаа юм? А ер нь ус хөгжиг үйл тэрнийг тэгж өөрчлөх ёстой. Сайн тэгээд одоо ингээд ноогдлоо шиг хоёр удаа тараалаа. Дээрээс нь 4 сарын 1-ээс одоо тэтгэврийг нэмлээ. Төрийн албан хаагчдын цалин тодорхой хэмжээгээр нэмлээ. Энэ их одоо мөнгөний нийлүүлэлтээс болоод ер нь энэ үнийн өсөлт бас гараад эхэлчихлээ. Энийг ер нь засгийн газар яаж зохицуулах хэрэгтэй байсан бэ? Намаа нэг бахан хараасан шүү дээ. Энэ алтай юу гэж нэг тэнийг юм. За. Үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг юм гаргалаа гээд. Ааха. Ойлгосноо. Тэгсэн. Одоо бид нэг хүмүүст ингээ мөнгөг нь ноглаа шиг гинүү цалин нэмлээ гинүү баахан юм яриад байгаа штэ. Тэгэхээр энэнийг үнийг чинь тогтворжуулаагүй юм уу? Үнийн өсөлтийг хазаарлахгүйгээр бол улаасаа дийлдэхгүй. За. Цалин нэмгүүт л үн дагаал өсдөг байсан штэ. 12 3 оны үед бид тэрнийг яаж зохицуулж ийсэн гэхээр ер нь бол та үйлдвэрүүдэд татас өгөөдсөн штэ. Мах бүрлийн үйлдвэрүүд лөө одоо эрчим хүчний үйлдвэрлэлт энэ төр татас өгөөд байсан тийм. Тэрний хүмүүс ингээд татас гэж байх гэж оролцсон гэж л хараад байгаа шин. Үгүй харин татас гэж ойлгоод байгаа. Жишээлх юм бол бид нар ингээд нөгөө иргэдэг ипотекийн зээлийн хүүгийн 17-8 болгоод ингээд ч ихлэр чинь одоо Монгол хүн Монголд амьдрах боломж үрдэж байгаа байхгүй юу?
Тэр үед одоо тооцоогоор бол ийм гарч ирсэн юм. Хоёр өрөө ипотекийн зээлээр 17% хөөтө авсан айл. Сарда бол 700 орчим мянган төгрөг ипотекийн зээл нь төлж байгаа хүүндэ. Зээл хөө хэвтэ. А гэтэл энэний 8 болгохоор хэдий төлөх вэ? Хоёр дахин багыг төлнө. 350 мянга. Тэр айл дараа ачаа багтууд баг тусч байгаа биз. За манай ганс хэрэг аваачаад хилмигдүүлээ шоронд хийчдэг нүүрс хөтөлбөр байгаа. Тэгэхээр 1 сая төгрөгөөр өвлий нүүрс төлөө авдаг байсан хайл нүүрс 400 мянган төгрөгөөр авдаг болсон байхгүй юу? Ганс хэрэг хэрэгжүүлсэн хөтөлбөр. Ингэхээр хэдэн төгрөг айлд үлдэж байна? 600 мянган төгрөг үлдэж байна. Ингэж бид нэр айлаас гарддаг мөнгийг нь багсгах энэ бодлогыг их сайн хэрэгжүүлсэн юм л да. А тэр үн тогтворжуулна гэдэг бол ингэж байгаа юм. Хавар ингээд нөгөө байшин барилга барайл эхлэхээр л гинтгэн хавар болон гуч нь арматур өнөөсөө Сэмжийн үнэсчдэг гэсэн тий. За тэгэхээр одоо өөрөө ерөнхий сайд хүм байж. За тэгэхээр яг ард иргэдэд боддог ерөнхий сайд хүм бол хавар сэмжийн үнэс арматур үнэс нь ягаад гадаадас авдаг учраас. Тий. Хил дээр хүртэл эдгээр чинь саатулд нь шүү дээ. Тэгж нөгөө барьж байгаад энд үнийн өсгөж байгаад оруулсан мянган юм байсан. Тэгэхээр бид нар яасан гэхэлээ хомсдол үсгэж байгаа. Аа тэр хомсдлыг хавар үсэхгүй тулд наан нь арай бага хүүтэй зээлийг чадна гэсэн компаниуд бид нар өгөхгүй шүү дээ. Нөгөө бодлого нь зөв явж байгаа. Арилжааны банкуд өгөөд тэд нар арай бага хүүтэй учраас гаднаас цемент арма төмөр авчираад нөөцлсөн. Тэгэ хавар үнийн өслөө хавар ажил эхэллээ үн өсөх гэсэн чинь нөөц зөнд байдаг. Ингээд энэнийг үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг болохоос биш алтуй гэдэг хүнийг л их мөнгө тараагаал ингээд байхгүй. Тэр нь арилжааны банк юм. Тэр үн тогтворжуулах хөтөлбөрийг би дараа нь намайг хараагаад байхаар сонссон чинь 99% буцаа төлөгдсөн байдгийг. Тэгээд дотооддоо одоо үйлдвэрлэдэг болый гэсэн зорилт тавьсан шүү дээ. За харин одоо эндээс чинь стратегийн одоо энэ бүтээгдэхүүн гэдэг утгаараа ер нь гаднаас хараад байх нь Монгол улсын аюулгүй байдал ч гэх юм уу ямар нэгэн эрсдэлт дагуулна л гэдэг асуудал яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр харин эндээс одоо ингээд дахиад бид нэр толгойг ажилуулах хэрэгтэй байна. Нэрээ хавар болохоор цемент арматурын төмөр компаниуд зээлүүгээд авчирдаг бол нэг л арга. А ер нь урт хугацаанд бид нар эндээ хийдэг байвал яасан. Тийм. Ингээд энэ асуудлыг гаргаад тавьсан чинь аль хэдийн мак мон полимет бол цемент үйлдвэр эхлүүлсэн байсан. Ингээд тэднийг очиж үзээд дэмжсэн. Өөрөөр хэл Чингис Бондоос зээл өгөөсөн. Аа, тэгтээ манай намынхын тэр үед намайг цагндгал байсан. Нөгөө намынхын төгчлөө. Ардын намын томчуудыг мөнгөөр дэмжижлээ. Чингис Бондын мөнгөөр. Бид нар ингээ ярихтаа бол энэ ямар номтой ярийн цемент биш. Энэ чинь Монголд борлох цемент байхгүй. Гарамжийн цемент биш. Монголд орлох юм гэдэг агуулгаар бол бодлого гаргаж ингэж явсан юм л да. Тэгэхээр их буруутаг байх гэж боддог. Гэхдээ одоо сүүлийн үед энэ дотоодын энэ цементийн үйлдвэрийн үн өсөд байгаа учраас одоо гадны импортын цементийн татварыг тэглэж одоо гаднаас хямдхан цемент оруулж ирэх асуудал сая засгийн газар шийдвэр гаргачихлаа л да. Энийг та юу гэж харж байна? Энийг би ингээд засгийн газар гэдэг юм уу тэр салбарыг хариуцж байгаа сайд нар аж ахуй нэгжүүдтэйгээ ойлголцохгүй байна гэж харж байгаа. За би яаж ойлголцчихсэн жишээ хэлчихв. За жишээ нь тэр цементийн үйлдвэрүүд босоогүй ингээд тал нь боссон байсан шүү дээ. Тэгээд очиход болоо тэд нэгээр нөгөө энэ үйлдвэрийг дуусгах зээл Чингис Бондоос авах тухай ярьсанаас гадна манай энэ үйлдвэрийг босгоход гаднаас тоног төхөөрөмж орж ирнэ дээ. Тэр мэн гайл дээр хөвтөж ийнэ. Яаж байгаа та нар аваад ажил хийдэг юм бэ? Тэр өөрийн хөндр үнэтэй тоног төхөөрөмж. За. Тэрний гайлын татвар, нөөтийн татвар бол мангар их мөнгө болох байхгүй. Тэгээ манад мөрдөж исэн хуулиар бол чи заавал тэрний төлжөөж оруулах байхгүй. Тэгээ бид нар юу гэдэг шийдвэр гаргаад их хурлд оруулж гисэн гэхлээр үгүй энэний ийм том бүтээн байгуулалтын одоо тоног төхөөрөмж шүү дээ. Энийг гайлын татвараас чөлөөлөө. Үгүй. Тэгэхгүй их олон арга байхгүй би нэг үгэлж амьд хүн аргатай аргалын гал цогтой. Өө наадах чөлөөлнө гэдэг чинь бол бас аймаар их төсвөө цорхо ус. За. Тэгэхээр яасан гэхэлэр шууд ингээд тал худалдаж авахт нь гайлны төлдөг шиг авахгүй. За. А чи төлн төлөхтэй одоо марччтэй 1 жил билүү 2 жилийн хугацаанд дамнуулаад төл. Ачааллыг багсгаад өгч чиж.
Тэг хүн юм босох гэж яхад үлдэр босох гэж яхад нь татварын цохид унгаж чинь шууд. Тэл тус. Кодын нэг энэ цэнт үлдэр болсон хэвчээ өөрөө ярих байлгүй юм бодлоо юм яриаг. Би ингээл бие биенээ дэмжилтээ. Одоо арай хийс нэг наан цагийн нэг хоёр үлдэр байна уу? Хөтөл бас байсан. Ингээ 3 үлдэр болсон. 2.5 сая тонн цемент гадаадаас авдаг байсан. Одоо бол 3 болоо байлгүй. Одоо 3 сая цемент үлдүүлж байгаа шүү дээ. Тэгээд энийг нэг ингээд зөгцоод хоорондоо хилаама болцоод ингичихгүй маа. Гурилын татвар дээр бас сая бас тэгэлжлээ. Гурилын үйлдвэрүүд үнэ нэмээд үнийн хөөрөгдлийг өсгөөд юм гэсэн л асуудал үүсчлээ. Тэгэхгүй би бол тэр асуудал руу нэг ороогүй. А ер нь бол хуучин болвол бас ингээд нэг зөгцүүлэх хийгч оролдож ирсэн. Бодлого гарган хэрэгжүүлэн хоёрын хооронд бас яхан тийм зөрчлүүд үүсдэг. Би одоо эднийг яагаад бас хоорондоо маргаад байгаа гэсэн ойлгоогүй. Нэг хоёрт одоо сонгуул төхөөд хэвж байгаа юм болол гэж бодсон. Энэ унгасан хойно хавчинж нэг үгээд шүү. Наадхыгаа ингээд яхан урдаас ингээд зүв хийлдэе. Тэгэхгүй ингээд гинтгэн сонгуул өмнө л аа бүх хилээр гурил оруулж ирж байгаа юм шиг юм ярил. Би бол нэг сайн яг нэг төр зүйр арга байж магадгүй. А ер нь бол бас дахиад тэр аж ахуй нэгжүүдийн загнах, дарамтлах, нядлах, нядлж алхаасаа гадна тэднэртээ яаж зөгцөж явах арга ухаан тэр татврын бодлого модлох чинь уян хатан байх юм уу яах юм. Тэгт авдаг маа авна л да. Тэгт уян хатан байл да. Энэ татврын бодлого тэр жоохон бас уян хатан биш. Жохон одоо юу гэдэг аж ахуйн нөхцөдөө аль болох дарамтлах юм л зам руугаа яваад байна уу гэсэн ойлголт байна л та. Тэгэл байна. Ягаад гэхээр би 2004 5 онд сангийн сайд хийж ирсэн. Тэр үед бид нар татврын бодлогын татврын хуулийг шинчил хийсэн. Яг энэ философор хийсэн байхгүй юу? Аж ахуйн нөхцөдийг дарамтладаг биш. Аж ахуйн нөхцөдийг дэмждэг маягийн татврын хууль гаргая. Тэрнээс хойш бид нар амар хөөрчилсэн байл. Одоо хамгийн заваа юм хийж байгаа шүү. Татврын халуун шууд аж ахуй нэгжийн банкны дугаан мөнгийг дээрэмдэд авдаг болсон байлээ. Татвараа тавиад банкнд тэгээд хүний мөнгө хадгалж ирсэн мөртлөө тэр мөнгийг гаргаж өгдөг. Хүний карма руу шууд гард үрж байгаа юм шүү. Бид нэг л их тийм төр бол ингэн гэдээ ингээд ойлгочиход байгаа. Үгүй. Төр бол ойлголцсон, эвлэн, урт хугацааны бодлого явуулна, дэмжин. А миний төрүүч хэлдэг шиг болохгүй бол нэг жил ингээдхээ та нар минь хоёр жил ингээдхээ ингэж явддаг явах ёстой байхгүй. Одоо дахиад нэг зүйл хэлчихв. Одоо манай дотоод жоох юм үйлдвэрлэж байгаа компаниуд надад гомдол мэдүүлж ийлээ. Жоох юм бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ дэлгүүрэл ангун дээр тавина шүү дээ. Тэнгүүт нь шууд нөт бичээд нөтөө өрөөсгч таг. Энийг сонирхож байгаа чирхэгч их хурлын гишүүн сайд алах. Борлуулахаас нь өмнө шахуул татвар авдаг шүү. Тэгээд борлуулаад ашиг олсныхан дараа ашигаас нь татвар авдаг энэ дүрмтэй идэг үстэй ер нь зүгээр. Тэгээд яг манайх чинь дахиад ингэдэв би тэг яагаад тэгэд идэв юм бол хүн чинь ингээд танаа дэлгүүрэл ангун дээр бид нар юма тавилаа. Эний борлог байхад нөт бичээд нөт өрөөсгч гэдгийг яаж байгаа энэ чинь борлохоор нь нөт төлөх ёстой шүү. Харин тийм. Сүлжээ дэлгүүрүүд чинь бас монопол юм байлээ. Ойлгосон. Тэгэхээр энд хэн оролцох ёстой вэ гэхээр ийм бизнес эрхэлж байгаа жижиг аж ахуй нэгж дунд аж ахуй нэгж зовлон жаргалыг ойлгож ярилцаж зөв гаргалгаа гаргаж өгөх хэрэгтэй. Энэ их хурл чинь нэг баахан санал аваа үз дэрэгдээс. Нөөтийн буцаа ололтыг нэмэгдүүлээ. Тэгсэн үү? Тэгсэн шүү дээ. 100 мянган иргэн санал өгсөн шүү дээ. Нөөтийн буцаа ололтыг ядаж нэг 2% биш тэрийг ядаж нэг 5% болох боломжтой иргэд дэмжлэл санал өгсөн. Тэгсэн хичнээн иргэн санал өгсөн. 100 гаруй мянга болцсон шүү дээ. Болцсон. Тэгээд буцаа ололт нь 5 болсон юм уу? Харин хуулиа өөрчлөхгүй л хойшлуулаад ахын сонгуул өнгөрчихвэ. Тэгээд би бол илүү прагматик амьдралын практик юм ярьж байна. Бидний үед 2% өрөмшүүл болгосон юм. Манай үед эхэлсэн. Цаашдаа яаж нэмэгдэх вэ? Аа, тэгээд цаашаагаа ингээд буцаагаад өгдөг урамшууллаа нэмэгдүүлээ гэсэн. Бид их хурл дээр сая энэ чинь хоёр гал өргөл дэмц. Та нар ёстой хүй хэн эхэллээ дээ? Занд шатар их хурлын дараа гэсэн баг. Нөгөө ёстой мундаг юм хийж гэсэн. Үгүй нөгөө нөхөр нь харин 100 мянган гаруй мянган хүн дэмжиж байхад хөлөө өршлөхгүй байсан шүү дээ. Гэхдээ одоо тэгээд чуулган завсарлахаас өмнө өөрчлөх байх гэсэн хүлээлт байна л та тий. Итгэхгүй гэдэггүй. Одоо тэр энэ чи 10 хэдэн хүний бодлого гэж байхгүй юм байлээ. Бүх зүгээр үйд юм байна. 60 хэдэн хүний бодлого л бүх юм хийж байгаа чинь.
Ааха. Яг тана нам тэгтээ өнгөрсөн 4 жилд бол за бараг 8 жилд ер нь хангалттай сөрөг хүчин байж чадсангүй дотроо толхилцоод учраа олохгүй ер нь бүлэг дотроо ч гэсэн ойлголцохгүй яваад исэн шүү дээ. Энэ ер нь тана намд ч гэсэн учир байна. За яг хөө би бас тиймээс бас байж магадгүй тодорхой хэмжээгээр. А тэгтэл би ч одоо 4 дэх хурал сууж байгаа хүн. Тий. Тэгэхээр ингээд юм байм хөөхдөө тооны харьцаа бас их чухал байд юм байна. За ачсан нам олон нийтийн санаа сэтгэлд хүртэл мундаг сөрөг үзэж чадахгүй байж магадгүй. Гэхдээ тоо бас их нөлөөтэй юм байл. Ядаж нэг 20 хэд 30 хэд байсан бол бас л чаддгар л юм болох байсан. Ядаж намаа ерөнхий сайд байхад ардын нам 25 6 жил пэ базар байна амир л байсан шүү дээ. Тий. Ерөөсөө хилүүлдэггүй. Тэгээд чинь хүчний харьцаа их тэнцвэртэй шахуу байсан учраас нэлийн ширүүн маргаан өрөндөг байсан. Тэр их буруу биш байхгүй юу? Гэтэ одоо ч гэсэн чамдлахаар чан гатга гэхээр 11 гишүүн гэдэг бол хангалттай шүү дээ. Тэгэхээр 11 гишүүн ядаж хоорондоо эвтэй найртай асуудлаа гаргаж тавьдаг. Тухайн төсөв дээр ингээд зарчмын зөв шаардлага тавьж сануулдаг хүчтэй сөрөг хүчтэй байх хэрэгтэй байхгүй юу? Тэгтэл та нар чинь хоорондоо 2-3 хуваагдаад байдаа. Учир олохгүй байсан шүү дээ. Тэгээд тэр арчсан нам руу бурууг наагаад өнгөрүүл өнгөрөхгүй. Тэгтээ 60 хэд чинь бол амар том хариуцлага хүлэн шүү. Ер нь бол. Одоо 8 жил амьдрал яаж за сайтар нэг дүг ерөөс хэрэгжилж болохгүй. Амьдрал яаж урагдсан юм. Одоо би яриад яах юм. Одоо иргэдээс очих алгасахгүй. Аа би одоо аж ахуй эрхлэлээ гэхэд хэдэн хүний нийгмийн даатгалын шимтгэл төлөөд байгаа. Тэр нийгмийн даатгалын шимтгэлийг яагаад нэмээд Ягт манай аж ахуй нэгдэл дарамт бас учруулад байгаа юм гээд мянган асуудал. Энийг л ярих хэрэгтэй шээ. Бас нийгмийн даатгалын шимтгэлийг бууруулах ёстой гэдээ бас нэг 100 мянган хүн гар хэсэг цуглуулсан байсаа. Тэгэхээр одоо энэ хуулийг ч гэсэн өөрчлөх шаардлага үүсчихэд л байгаа байхгүй тий. Тэгэхээр ингээд шударгас гэж энийг хэлдэг. 100 мянган хүн үнэхээр одоо дэмжигдсэн бол үнэхээр хуулийг өөрчлөх ёстой бол өөрчлөх ёстой шээ. Гэтэл өөрчлөх хэсэг нь даргын үзмжээр шийдэгдэж байгаа тохиолдолд ч тэгэл 100 мянга байна уу хэдэн мянга байна уу дэмжээ нэмэргүй байгаа үст. Аа тэгтээ өөрсөндөө хэрэгтэй гэдэг юм уу таалагдсан юм бол 100 мянга айг бол хүрээгүйс ч хийчих шүү дээ. Тэгээ сая одоогийн малчтыг дэмжих зорилгоор 5 их найд төргөний зээл олгох хууль баталчлаа л да. Тэгэхээр ингээд болоод байгаа нь бол бас энэ нийгмийн даатгал шимтгэл гэдэг юм уу нөт төр ч гэсэн бас ингээд бууруулчих боломж бол байна л гэж харагдав. Энд тэр сонголт өгсөн юм шүү. Би бол тэгж харж байгаа. Би жахаа харамсаж байгаа. Гэхдээ ингээл 12 онд бол яг үнэхээр бараг 2 тэрбум баруу долларын өртөл байсан байхгүй. Би тэг ерөнхий сайд болж гарч ирчээл баах өөр хүлээж авлаа. Одоо өхлөө хатлаа. Одоо ингээд дууслаа гэж яриаггүй. Тэр нь ямар өргөж сая сая 500 мянга төгрөг тараасч өгсөн шүү дээ. Тий. Тэрний чинь хаанаас өгсөн юм? Өөрөө мөнгөгүй байж та манах. Оюу толгоогоос 250 сая доллар авсан юм, чаалгаас 350 сая доллар авсан, Монгол банкнаас ийл авсан. Тэгээд тараач чадахгүйгээр л 12 оны сонгуульд дуусгасан шүү дээ. Бид нэр тэр их хөрөнгө зээлтэй үед одоо чаалгогийн чинь өрийг яаж төлнө гэж солиорч олон нийтэд чарлахгүйгээр Чингис Монд босож ирээд 1.5 тэрбум Америк доллар бид нүдэнд чинь үзэгдэж гарт чинь баригдах бүх юм хийсэн шүү дээ. Одоо тэрнээс хойш 4.5 тэрбум Америк доллар гэдэг Чингис Хоондоос 3 дахин их мөнгө авцсан байхгүй гадаадаас зээл. За. Тэр хаана вэ? Юу хийсэн гэх гээд байна? Юу хийсэн? Би нэг мэтгэлцэх гээг байна. Зүгээр л ингээл жаахан шодрог байлтай, жаахан ил тод байлтай. Үний юм ярилтай. Худлаа юм чинь ингээд сонгуулийн дараа илэрхэл байхгүй. Одоо би энэ юуг бас жаахан гайхаал яа. Надад яг тоон байхгүй. Эднэр зарим юм нууц болгох учраас би мэдэхгүй байна. Жаа 5 долгоо шүү дээ. За. Ондолгын нэг хүн 400 мянгыг хуваарилчлаа шүү дээ. Тий. А гэтэл эн чинь өөрөө маш их олон оптик гэрээтэй, өөрөөр хэлбэл оптик гэрээ гэдэг чинь би чамаас өнөөдөр өгшө мөнгөч авал юм хийчих. А нүүрсээрээ төлнө гэж чинь төлж амжаагүй байгаа өөр их байгаа шүү дээ. Тэгэхээр өртөө компани бас энэ тарац юм шиг байгаа гэж бас бодолоо. Банк 100 сая төгрөгийн эзэн тодруулах хатгамжийн урамшуулт тайна дахин зарлалаа. Ариг банк.
Өдрийн хоолны цаг боллоо. Гэхдээ өдөр бүр бидний гарын дээр ням бактери байдгийг санаарай. Супер баатрууд болж, нянгуудтай тэмцэцгээе. Севкор шингэн савангаа шахаж аваад, гараа сайдруулж, өтгөн хөөсрүүлээд, тэдгээр ням бактериудыг угааж арилгая. Даалгавар биелүүлээ. Одоо Севкорт том саналгаатай боллоо. Ням бактери эсрэг 195 угаалт. Өрмийн хамгийн гоё өнөртэй бас өхөөрдөн. Үндэс миний нээх цангинсан дуу. Ертөнцийн хамгийн сайхан мэдрэмж. Зулцэг минь хамгийн дэггүй, бас хамгийн их ирч хүчтэй. Тэдний минь инээд хамгийн үнэн. Бүгдийг хайрладаг харин хамгийн агуу. Үрсийн минь зүрх хамгийн хүчтэй. Хээж яваа хүсэл нь хамгийн гигэн. Тэдний зэрлэг бүхнээс том. Дэлхийг атгах хязгааргүй мөрөөдөлтэй. Мөрөөдөлт хөтлөх Маму хүүхдийн хадгаламж. Худалдаа хөгжлийн банк. KFC онлайн захирлах. Миний туршид хэд билэн үү? Чиний удаагийн сахлын утгаар 12 үеийн туршид хүсч чадна гэж бодож байна уу? Миний хэн сахлын утгаар тийм удаан тэснэ гэдэгт хэрэгэлзэж байна. Гэхдээ Blue 3 чадна. Үүнийг баталцгаая. Does this back Blue 3-ийн төсвөртэй сайн чанарын утгыг 12 удаа хэвлж үтсэн байна. Энэ үү аль эсвэл энэ үү? Итэж Blue 3. Шин жилэт Blue 3-ийг хэрэглээд үзээрэй. Жилэт чанар бол шилдэг хэмнэл. Одоо Alpen Gold шоколадны хэсэг бүрт илүү их какаотой боллоо. Сайжруулсан жор Alpen Gold илүү их шоколадны амттай. Audio Apartment. Төрд fashion төгсөж, өнөд билэгнүүд хожоорой. KFC онлайн захирлах. Ирүүл үстэй байх нь тансаглал, пантинтэй байхад тансаглал биш ээ. Пантиний үстний бүтэц бэхжүүлэн хамгаалах технологи, түүний Provi витамин болон антиоксидант найрлага нь үстний бүтцийг хамгаална. Таны үсээ 100% хүртэл хуваар илүү батгах бөгөөд ирүүл харагдана. Пантиний нөхөн сэргээх бэхжүүлэх сурал байх нь тансаг дэрэмжлэн үс арчилгаа таны төрт ирлээ. Милка илүү цөөлөн боллоо. Шоколад бүр илүү их Альпин нурууны сүүн нэмэв. Милка энхри цөөлн тусмаа амттай. Чихин чи намтай гүнэг л BBQ. Намаг амтлаад үз baby you. Чи юу гэж бодож байна? Сангисан болгоно надад дээр. Тустаа олгоо дахин шиний кэн. Гартаа always star байх шалтгаан. Энэ бол эхлэл зүгээр амталгаа. Ариг банк 100 сая төгрөгийн эзэн тодруулах хадгаламжийн урамшуул тайна дахин зарлалаа. Ариг банк. Бүхний баярын амтд бэлгийн хөдөлთა оргилсууч дэлгүүрийн бүх салбарт ихэллээ. Гэхдээ засгийн газар чинь 5 толгой одоо маш их ашигтай ажилласан учраас тэр ашигаас нь өгч байгаа маа. Гэхдээ өнгөрсөн 2 жил тарааж амжаагүй одоо нийлүүлэг бүндэд өгчөж ийн гэсэн тайлбар өгсөн шин. Яг би одоо тэгээд ингээ бүх юм ингээд өөр ингээд ухаж үзэл томоо нэхэл ингээд танаад жахан тийм төвхтэй. Би тэгэл би зүгээр таамаглал хэлж байна. Зүгээр ингээд цээж тооцоогоор бодоход бол тэднийх бол алдагдтал та. Гүтээ одоо гадагшаага 60 сая тон нүүрс гаргаж байгаа юм чинь тодорхой хэмжээгээр тэгээ бизнесээр зарж байгаа тохиолдол бол ашигтай л байна гэж хараад байгаа шин. Энэ төмөр замуудын мөнгө нь хаанаас гарсан юм? Ааха. Ойлгосноо. Одоо тэр нефтийн хин хоолон мөнгө хаанаас гарч байгаа? За. Өөрөө мөнгө хоосноос бий болдгоо байхгүй. Энэ манай физикт чинь энерги хадгалагдах хууль гэж юм байдаг. Би чинь их сургуульд 10 жил физик, математик, физик орж ирсэн хүн заа. За тэгээ би сангийн сайд хийж ирсэн хүн. Тэр үе шат би өөрийнхөө ингэ цээж тооцоогоор үзэхэд бол энэ бол алдагдaltaй байгаа. Ааха. Тий. Тэгэхээр засгийн газар худлаа яриад байналаа гэх гээд байна. Үгүй яах одоо тэгээд сонгуульд өгч байгаа учраас мөнгө тараачлаа гэж харж байна. Дараа нь энэ тоонууд бүгд илүү болох байлгүй. Тэгэхээр ер нь ингэж явдаг чинь их муу л гэж хэлээд байхгүй. Ер нь бол нэг жаахан юм Монголд
мөнгө төгрөг элдэн янзын юмнаас гадна Монголоо гэж бодсон, ард иргэдэй гэж бодсон, хүмүүсийн ахуй амжиргаа гэж бодсон, тийм сэтгэл зүрх хэрэгтэй байх гэж яхам тийм арманч маягийн ярьчих да. Тэгэхгүйгээр явахгүй, үргэлж мөнгө байхгүй, төсөв байхгүй, тэгээд үйсэн. Тэгэл дандаа хулгай дээрмд үйлсэн. Хэл ахуй авилга, хэл ахуй авилгаар манайх 30 хэдэн байр хурцсан байл шүү дээ. Хурцсан гэдэг чинь ер нь толгой сохч байгаа гэсэн шүү дээ. Хэвлийн хэрэгчлөө. Тий. 50 хэддээс 100 хэд орсон. Өөрөө хүний амныгаас суугаад байх юм дааны амыг барьчихсан юм шүү. Энд чинь нэр амны хэлбэлүү. Одоо сонгууль өгсөн өдөр бол хүний амны ээжэлгээд ах юм. Яг үнэ хэрэгтэй амч бодсон байх. Энийг алтан хэлэг байх. Дэлхийн ингээд судлаад гаргадаг байх. Яг бодтой шүүмжлэл хэлэх эрхчлөлтөө байгаад гэж найдаад байгаа шүү дээ. Ямар нэг хин нэг гүтгэхгүй доромжлохгүй бодтой шүүмжлэл хэлжээвэл тэгээд гайгүй л бах гэж бодоод байгаа шүү. За мэдгүй би бол дандаа факттай, баримттай, нотлоотой юм ярьдаг. Би бол худлын ярих, хуулиасаа дургуу. Манай физик математикт хуулиасаа худлын ярьдаг юм байдгүй. Тоо бол худлын ярьдаг үү? Худлын ярьдаг. Гэхдээ тоог чинь бас яаж гаргаж хэлэхээс шалтгаалаад идэх юм биш үү? Тэрний хөрөл атрас асуу. Тэр тоог хэн бодож байгаагаас хамаарат байгаа юм. Бодож байгаа биш. Гарч ирсэн юм яаж тайлбарлахаас их хамаардаг. За. Тоо нь бол нэг л гардаг байх. За одоо жишээлх юм бол хоёлаа ингэ бодъё да. Ёстой гоё тоо ярилээ. 16 оны сонгуулиар Монгол Улсын нийт төрөө шүү дээ. Нийт төрийг нэг хүнд хуваасан чинь 15 сая төгрөг гарсан юм байлээ. Энэ ард энэ амрах. Тэгээд төрж байгаа хүүхэд бүхэн 15 сая төгрөг өртөгөө ярьсан нь дээ. Одоо өнөөдөр хэд болсон тэр? 30 хэдэн сая гэлөө. 35 сая. Харин тийм. Юу л хөдөлгөөнгөө тоол явж байна. Яагаад өгөхлөөр шууд хоёр дахин өрчсөн биш. 34 тэрбум төгрөг тэрбум Америк долларыг өртөө болсон. Манай өрөөсөө. А тэрнийг 3.3 сая хүндээ хуваахаар ойролцоогоор 10,000 доллар гарч байгаа. 10,000 доллар гэдэг чинь өөрөө 1,000 доллар чинь 3.5 сая төгрөг. Тийм. 10,000 доллар чинь 35 сая төгрөг. Гэхдээ би хэлсэн шүү дээ. За одоо энэ намаа худал хийж байгаа надад маргалт өгөх юм байл гараад. Энэ улсын үрээ чинь 12 нөө 13 тэрбум доллар нь зөвхөн оюуд толгойд хамаарлт өгөр байгаа даа. Үнэн. Яг үнэн. Гоё толгоч хүм ажилд орол одоо Монгол Улс мандан батчин. Тэгвэл ягд манай гадаад өөр тэдний төлөх өсдөр 10 хэдэн амь 12 3 тэрбум амьэрх толгоч болж байна. Харин тийм. Ашигтай юм бол бид нар ягд өрөнд ороод байгаа. Харин тийм. Ягд ногд ашиг хэзээ өртгөн тодорхойг байгаа. А тэрний чинь ч бол бүр завхруулцсан шүү дээ. Өөр хоошин шидэцсэн. Тийм. Хөрөнгө оруулалтаа нэмэл, хөрөнгө оруулалт нэмэлэхээр манай авдаг ашиг чинь оноос онд хоош шидэг. 2036 онд Монгол улс ногдл ашка авч эхлэх сураг сонсогдсон шүү. За тэр бол чихэр долоолгож ийн гэсэн үг. Цонхны цаанаас, шилний цаанаас. Бас бүх хугацаа юу? Одоо энэ өрчийг хэсэж байгаа ч дээ. Одоо ингээд хүний аа. Тий, нөгөө одоо оюутлогоо компани зүгээс жишээлбэл Монгол улс ногдл ашка хүртнэ гэх юм бол эхний ээлжинд олон улсын банк сагуугаас босгосон 16 тэрбум долларыг Монгол улс хамт төлөлдсөж байж ногд ашиг авна гэсэн юм ярьсан сураг байсан тий. Ер нь нэг ерөнхий сайд багт наадах чи ярьсан шүү дээ. Энэ олон улсын банк санхүүгээс нэлээн олон тэрбумын зээл аваад одоо гүний үүрхэг ажилуулмаар байна гэж. Тэгсэн. Тэгээ бид нар тэн дээр жаахан тэнэглэсэн. Тэр маань олон хүний бас дургуй хөргсөн. Аа тэгээд огцруулж аваад дараагаар нь Дубан гэрээ гэдэг чинь хөрөнгө оруулалтын 2 тэрбумыг зөвшөөрөөд тэгээд тэр гадаадын олон банк санхүүгийн байгууллагаас зээл авч гүний уурхай эхлүүлэхийг дэмжсэн байхгүй. Харин тэгэхээр одоо энэ бид нар нэг зогсоочмаар байгаа байхгүй. Одоо энэ Дубан гэрээг чинь хүчингү болгочихлоо шүү дээ. Тэгэхээр одоо бас нэг хонглын үзүүрт гэрэл харагдах байлгүй дээ энэ ч. Хүчингү болгосон л гэдэг юм. За. Тэгвэл тэг ягд өөрөөсөө За одоо өөр хашиг туршлагатай сэтгүүлч би нэг юм хүсчмээр байна. Яа энэ оюу толгойг үнэхээр мундаг ашигтай ажиллаад байгаа гэж байгаа хүмүүсээс нэг ин авчраад саяныхаа юмны өчрийг олоотгач. Яагаад тэгээд манай өөр нь 12 3 тэрбум Америк доллар болчихдг юм бэ гэдэг асууж байгаа. Тэгээд тайлбарыг сонсож байгаа. Та өнөөдөр оюу эрдний оронд ерөнхий сайд байсан бол ард иргэдийнхээ амжиргааг сайжруулах тал дээр ямар алхам хийх ёстой байсан? Гэ яг одоо тэгэл нөгөө би байсан бол тэгээд алаад өгнө гэж хэлчих онцгүй. За. А ер нь бол би хэллээ шүү дээ.
ерөнхий сайдхан бас эдийн засгийн бодлон дээр бол сайн чадвартай хүмүүсийг авч ажиллаулаад зөв бодлого явуулах хэрэгтэй. Ер нь эцэс бид нар ингээд Эрдэн байна уу хэн байна уу хамаа байхгүй артем ахаан жоос дийлчих хэвчээ байхгүй. Би хэллээ шүү дээ. Эдийн засаг өсөөл юм. Тий. Төсөв томроол юм. Үгүй тий. Эдийн засаг өсөд харин энэ нэг юмных нь эдийн засаг өсөд байгаа биш байхгүй. Яг үүндээ бол манай түүхийн үн өсцөл байхгүй. Тэгэнгүүтний эдийн засаг гэдэг байгаа. Уу хамаалаг юу ч гэж нэрлсэн өсцөн. А тэгээд хүмүүс наалддгүй эдийн засаг өсөлтөд бид нар яадаг юм. Тэр намайг ажил авахд ихсэн шүү дээ. 17% өсөлттэй байсан эдийн засаг өглөө хэдэн төгрөгний өр үлдээс нь ерөөс ярихгүй. Тэр ягаад тийм өндөр эдийн засаг өсөлт харагдсан гэхээр оюу толгоо нөгөө бүх тоног төгөөрөмж орж ирэл. Тэр нь гайлын татвар өсгөл манай орлого жахан нэмэгдээл. Төсөөр эдийн засаг өссөн болж харагдсан л байна. Ийм юмар бид нар амьдраад баймааргүй л байгаа юм да. Иргэдэд наалдуулах талаас нь тодорхой арга хэмжээ авах хийхгүй л байх шиг харагдаад байна. Хэмэт би түрүүн жишээнүүд хэлж дээ шүү. Ботекин зээлийн хүүг ингээд буулгуул иргэдэд наалдна. Нүүрснийх нь үн бууруул долоон бодлын далж ямэд хэрэгтэй. Тийм ээ? Тэр армутур тэднийг нь үрдэн бэлтжүүл гэлээ. Хавар үний өсөлтөнд нь баг өнөөсөлт багуулна. Татварын энэ бууруул бол тий. Сая одоо нэр дэвшүүлэлт юу болов оо бараг нэг тийм Зодоо нүдэн болов уу юу болов? Намайг яахан таарах гэхээр л их дуртаас суугаад байх юм. Та ч одоо үбэхэн дээр очоод тэр зодоонд нэр оролцсон юм шиг зү. Өө нэг зодолтой байх юм байхгүй л ер нь зүгээр намын дарга хийх мэх ерөнхий сайд хийх чинь амар ажил биш шүү дээ. Бас би бол заримдаа тэгж удаа бас их дурддаггүй юм. А тэгтээ та зовлонгийн намсан. Тий, тэгтээ яахан ингээд юмаа зохион байгуулалттай хамгийн гол нь зарчимтай. Зарчимгүй бол тэгэл бант болт. Тэгэл хүмүүс гомдоол. Гүн энэ мөнгө төлөг болохоор ингэч. Алтуу юу болохоор тэгчлэгээд эхлүүл тэг. Энэ чинь зарчимгүй гэсэн үг. Би арчсан юм дараа 6 жил ажилласан шүү дээ. Тэгсэн. Тий, тэр чинь. Тэр үү тэр фракцуудынхаа зодооныг яаж та зохицуулсан юм? Чамд байгаа хувийн сонирхлоос илүү чи зохицуулах ажиллагаа хийх хэрэгтэй. Менеж ойлголцуулах. Дэжэл явуудгий. Түүнээс биш би дараа бай би номер 1 та нар юу юм гэж ингэж хэлцүүл тэгэл явдггүй. Аль аль нь нь ойлголцоод тэнд чинь бас зандаа сөргөлдөд байгаа юм байхгүй манай намд бол. Манай нам бол бас ийм хэрвэл саруул шүү. Нэг командор хөдөлдөггүй бас өөр санаа моноо хилдэг. Тэрний ганцхан сонсдог, зохицуулдаг тийм чадвар хэрэгтэй. Арчс намын жагсаалт, Ардын намын жагсаалтыг та ингээ харьцуулаад харахад ер нь аль нь чансаатай байна гэж харж байна. Одоо хэлэхэд хэцүү шүү дээ. Юугаар нь бид тэдний чансааг нь үнэлэх юм? Одоо амар мундаг гадаадад төгссөн хүн байна аа. Хэл устаа мундаг инженер. Тэр хүн яг юу хийх их хурлд орж ирээд инженер ажил хийх юм уу? За би ингээд өөрөө их сургуулийн багш байсан учраас асуултын нэмдэг тавьчих. Гэхдээ бодлог тодорхойлоход тийм хүмүүс ч бас хэрэгтэй юм шүү. Хэцүү л дээ. Их хурл бол хууль тогтоодог. Бодлого тодорхойлдог. Тий. Тэгэхээр ингээд Одоо ингээл хүмүүс бас надаас асуугаа. Таны намын жагсаалт нэг юм болоод энэ намын таны юугаар ингээд хинэн мэдхгүй. Тэгэл арчсан намынхлаа муу байж таарал гэж бодож байгаа. Тийм байхгүй. Тэгээ танаа намын зарим нэр дэвшигч чинь өөртөө нэрээ татаад бүр намаасаа гараад эхэллээ шүү дээ. Чи юу болоод байна? Та энэ юу гэж харж байна намын дарга гэсэн. Би ямар одоо намын дарга биш. Би ямар тэр сонгон шалгаруул хороонд нь байдаг биш тийм ээ. Улс төрийн зөвлөлд нь байдаг биш. Бодвол тэр яваараа бас л зовлон жаргалтай юмнуудаа яриад тэгээ шийдэж байгаа байх. Намайг харин өөрөө бие дааж дэвшсэ гэдэг нь тийм байхгүй. Намайг намгүй болгож улс төрөөс арчих гэж оролдсон байхгүй. Тэгсэн харин эрдэнтийн иргэд намаа тийм шиг байсан. Одоо ирэх хэрэгч нам одоо энэ сонгуулийн өмнө зоргийн иргэний асуудлыг нэлээн онцолж гаргаж ирж байна л да. Энийг та юу гэж харж байна? Би яг 96-аас 2000 онд их хурлын гишүүн байсан. Галигаш зориг бид нар нэг ийм засгийн газрын гишүүд байсан. Бүр нэг. Би хөдөөж хөдөлтрийн сайд зориг дэвтсэн сайд байсан. Тэгээд тэр хэрэг явдал болоод наа цаа нэг л ингэсэн. Цагдаагийн дарга мөрөн гэж хүн байсан байхгүй. Би бол тэр үед нөгөө шинэ ков мэдхгүй л байхгүй. Хаанаас хинж тавьчих. Тэгсэн Тэр хүн 2000 оны сонгуульд Ардын намаас нэр дэвшээл. Оо энэ арчлах юм байгаа цагт илрэхгүй.
манай нам гарч ирээд илрүүлнэ гэж хэлсэн. Би тэрнийг бол маш сайн санаж байгаа, дээр нь тэр бичлэг нь ч байгаа. А тэг илэрсэн юм уу? Би тэгэхээр энэнийг илрүүлэх зүйтэй гэдэг дэр 100% санал нэг. А тэгтээ энийг сонгуулийн өмнө тоглоом болгоно гэдэг бол энэ бол бас арай хитэр, хэрэгс хитэр нэ. Та нэг засгийн газарт байсан гэж шүү дээ. Тэгээ тухайн үед одоо зориг агсныг ерөнхий сайд болгоно болохгүй гэсэн ийм яриа явсан, яваагүй гэл ингээд маргаадах юм одоо хин үний хэлээд байна ч. Албан ёсоор ийм өчтөртэй байлж шүү дээ. Би тэр нөгөө ардсан уулын хөвслийн бүлгийн гишүүн байхгүй юу? Албан ёсоор бүлэг дээр бол яригдаагүй. А урд өдр нь бол тэдний фракц гэж нэрлээд байгаа нь хэдэн хүн. Зоригийн фракц гэд. А тэдний хүрээнд бол яригдсан юм байл. Ийм ялгаатай юм байна. А нам дотор яригдаагүй. Засаг дотор яригдаагүй. Засаг биш. Нөгөө бүлэг байхгүй их хурлын бүлэг дээр. Хурлын бүлэг дээр бол яригдаагүй. А тэдний фракц бол яриад ерөнхийдөө бол болох юм байна гэж тэр өдөр ярьсан байгаа юм. Гэтэ энэ зөвхөн нэг фракцийн үрэнд яригдсан. Бусад фракцуудаа мэддэг үг хэлдэг. Маргааш л ярих хэрэгтэй байсан байхгүй. А тэгэд тэр фракц нь дээшгээ ерөнхийлөгчд мэддэгдсэн байсан гэсэн. А тэгсэн байлаа. Одоо тэр манай тэр үеийн хүмүүсийн яриаг илтер сонсоход тэгсэн байлаа. Би бол мэдэхгүй шүү дээ тэрэнд. Албан ёсоор яригдаагүй юм чи бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ зоргийн хэрэгчд улс төрийн захиалгатай гэж үздэг үү? Захиалгагүй гэж үздэг үү? Бас л маргаантай байх тий. 90 зүгээр одоо би тэр үед бол тэр үед болж исэн нийгмийг маш сайн санаж байгаа. Одоо бид нар ингээд зоргийн хэрэг гэл юм яриад байгаа байхгүй юу? Яг тэр үе улс төрийн нөхцөл байдал ямар байсан бэ гэж. Ардчсан бол биш 50 суудалтай байсан. Тэгээ ерөнхий сайдад тавих гэж тавьж чаддгүй байсан. Ягаад? Ягаад? Багван дүрхэлэгч оо энэ хүнийг чи авахгүй. А 7 удаа буцаасан шүү дээ. Аа. Тий. 7 удаагаар барахгүй 6 хүнийг 5 хүнийг буцаасан. Дааган булдык бол нэг хүнийг 7 удаа буцааж байгаа. Дааган булдаас гадна хин дэвссэн гэхээр Батүл дэвссэн. Ган үйг гэж хүн байсан тэр дэвссэн. Амар жаргал дэвссэн. Оо за. Бас олон байгаа ч дээ. Тэ тийм байх. Тэр бүгдийг буцаасан байхгүй юу? Манай ардсан уулын өвчлөс нэр дэвшүүлж байгаа хүнийг авахгүй. Та нар ийм хүний нэр дэвшүүлчүүд эндээс болж штэ гэж хүртэл бичгэрүүлж ирсэн. Тийм л байсан. Тэр нэрсцэн та санаж байна. Санана. За хин хин байсан. Эхнийх нь бол Дооган болд байсан. За. Ганцхан ийм хүнийг нэр дэвшүүлээд аваад ирвэл өнгөний сайд болгоё гэсэн. За. 98 оны 8 сарын 20-ны өдөр. Энэ хэрэг явдал болохоос өмнө байгаач. Тийм байна. А хэрэг явдал болсны дараа 5 хүний нэрийг ирүүлдэг. За тэр нь хин хин байсан. А би яг эльтер эднэр нэг телевизээр маргаад ихэн харсан л да. Би бүх юм ихтэйч тогтоож чадахгүй шээ. Эльтер харахад манай эвчлээс 5 хүний нэр Баярсайхан. Нөгөө нэг барилгын сайд байсан бид нар үед манайс. Тэгээд Шабр гэдэг нэг эрүүл мэндийн сайд байсан. Тэгээд талигач болдог нөгөө нийслэлийн засаг дарга байсан. Ерөнхий сайд байсан. Тэгээд амар санаа нэм самбуугаад ийм 5 хүн. Тэгээд сүйдээ бүр ямар хямрал руу явсан гэж энийг би арчилсан намыг арчлахны нэрийг л унгаах гэсэн алхам гэж харж байгаа. 50 хүнтэй байхад болохгүй буцаад байсан. Ямар ч одоо парламентийн засаглалтаа улсад 50 байтугаа тийм ээ. Одоо манайх чинь 76 39 үстэй. 39 үнтэй л бол тэр нь ерөнхий сайд болоод явдаг байхгүй. Тэгсэн тэр үеийн манай үндсэн хуулийн дээр нэг зөвшөлдсөн гэдэг байсан юм байл ерөнхийлөгчтэй. Тэгэл зөвшөлдсөн гэдгийг аа би зөвшөлдсөж байна би энэ хүнийг авахгүй гэдэг хэлсэн. Эндээс болоод 2000 онд Монгол Улсын өөрчлөлт хийгээд Монгол Улсын ерөнхийлөгч бол тэр нэр дэвшүүлсэн хүнийг буцаах хэрэггүй болгоцсон байхгүй. Зүгээр сонсоод өнгөрнө. Тийм. Ийм л болгоцсон. Тэгэхээр энэ зүгээр яг хөө Чингис Содон даржаа нарыг хилэмгдүүлсэн асуудал дээр л асуудал яригдаад байна л гэж ойлгосон шүү дээ. А мэдхгүй би ер нь зүгээр тэр хин блэ Чингэ Содон даржаа. Тий. Тий. Тэдний асуудлаар би бас их хурл дээр үг хэлж ирсэн. Ер нь энийг та нар энэ хэрвээ үнэхээр эрүүдэн шүүсэн байдаг нь үний юм бол энэ бол тэгэр хүнийг эрүүдэн шүүж иж хэрэг хүлээлгэж байж болохгүй шүү дээ. Би тэр зүгээр байр суурин дээр одоо ч байгаа. Хин нэгнийг эрүүлэн шүүж хэрэг хүлээж болохгүй. А бусад нэрийн ширхэг би мэдэхгүй.
Тэрэн дээрний хэрэг гээд байгаа бичих цаасаа бол бүгдийн нийл болгоод ингээд энэ Монголын ард түмнээс нуух юм байхгүйгээр л харуулах хэрэгтэй дээ. Би бас их хурал дээр тийм санал хийсэн. А чимгээс одон дарж нарийн эрүүдэн шүсний үний юм бол энэ хүмүүсийг гаргахын зүйтэй гэдэг байсур илэрхийлжсэн. Ер нь Монголын нийгэм чи бидний ардчсан маяг юм руу явсан шүү дээ. Тэг чи сүулдэ юу гэв нэг амар амар юмнууд яригдэт байгаа үст. Ийм байж болохгүй. Тасаа бас хөгжлийн банкны асуудал дээр бас буруутаад нэлээд олон өдөр шүүх хуралд суусан. Тэгэл тухайн үед ер нь өөрийгөө ер нь буруу гэдгийг бол нотлохтой бол ихтэй байсан уу? Ихтэй байсан. Би зүгээр намайг нөгөө 4 жил олон юм ярьсан гэж шийдсэн шүү дээ. Их хурал дээр олон юм яриад байгаа юм тэр шүүх тэр аваачсан суулгал гэсэн шүү дээ. Үнэ шүү дээ. Ус төр хэл хэрэг шүү дээ. Аа хийсэн хэрэг байхгүй. Засгийн газрын тогтоолыг ч алтан ганцаар гаргадаг. Хариуцсан сайд нь бүх юм судлаад оруулж ирдэг. Тэгээд гаргасан сайд нь гар үсгээр зурдаг. Хуулийн хувьд бүх юм зөв байна гэдээ хэр их газрын дарганд зурдаг сайд нь. Тэгээд хамгийн сүүлд ерөнхий сайд зурдаг. Тэнд аль ч үеийн ерөнхий сайдд тэнд хамаатуулаад байхгүй. Энэ их буруу жишг. Ер нь зүгээр намайг хэдмэгдүүлээ цааш явсан бол Монголд буруу жишг тогтох байсан юм. Харин шүүх нэг юм анта санта хандлалээ. Ер нь бид нар ч одоо тэр юм сайн нотлох баримтуудыг сайн гаргасан л да. Та шүүхийг ер нь бас улс төрцөн байдлаар одоо яваад энэ хилмэгдүүлээд энэ хонгол үүсгэчлэг гэж шүүмжилжсэн. Сая болвол шүүх бол таныг буруу гүгээд гаргачихар таны бодол өөрчлөгдсөн гэсэн үг. Үгүй. Шүүхтэр бол маш их асуудал байсан. Харин сүүлийн үед одоо энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулад тэгээд ингээд шүүхийн сахилгын хороо гэж гаргаад хэн нэгэн буруу зөрүү эсвэл хэл ахуй байгуулгын янз бүрийн юм эсвэл хэн нэгний даалгавраар ажилтдаг шүүхчдийн чинь одоо ямар ч хүн шүүхийн сахилгын хороонд ингээд шүүхчсэн болох үүд хаалга нээгдсэн. Үндсүүлийн өөрчлөлт. Үндсүүлийн өөрчлөлт ийм том өөрчлөлт гарсан. Аа тэгээд би энэ шүүхийн хуулин дээр их хурл дээр маш идэвхтэй ажилласан. Би өөрөө тэр бүх хонглуудыг шиг хартсан учраас. Аа тэгэхээр харин шүүх бол өнөөдөр одоо олон төмний хяналтанд ороод маш их одоо тийм сайн өөрчлөлтүүд гарч ирж байгаа. Тэгээ ерөнхий сайд Ой Эрдэнэ яагаад шүүх авилгачсан байна? Одоо Арчс намын үед одоо томилогдсон шүүгчнэр одоо ингээд зарим этгээдүүдийг уснаас хуурай гаргаад байна гэж шүмжлэдэг байгаа шүү дээ. Одоо нэг өгүүлбэр чи засчээ. Арчс намын үед ш байхгүй юу? Аа шүүхийн одоо шүүхчийг томилдог хүн нь бол үе үед ерөнхийлөгч л байсан. Ерөнхийлөгч нарын үе за Арчс намын үед томилогдсон ерөнхийлөгч нарын үед. Би тэрний мэдхгүй. Би бол тэнд дээр чинь байс үртэх. Хин тэгээд байгаа юм би тэрнийг гаргаад өөрөө үнэхэр факттай бол шүүхэн сахилгын ороо тэндгүүл асуудал шийдэж та. Нэр усгүй ингээд шүүх рүү одоо хаяглаж юм ярих бол их мүү. Шүүхэд хүмүүс итгэхэн солон бид нар бас чи хайма бодох хэвэл да. Шүүх засаглал солон. Ер нь тэгээд одоо шүүх засаглал, хүүл тогтоох засаглал, үүсэх засаглал хин нэгдээ шүмжлээд юм ингээд сууд усаж шүүхгүй. Би үнээсээ хараат ус. Хараат ус байх хэвээр. Тийм учраас хэдүүлээ энэ дэр юм зөвлөө байх хэвээр. Би бол жишээ нь ерөнхийсэд байна. Тэр бол болдгоо. Хин ширхэсэд байсан шүүх өдрөнг их байх. Харин цаана хоёр байгууллага. Прокурорын байгууллага, мөрдөх байгууллага. Одоо эднэрийг бас хин нэгнээс хамаардаг болох хэвээр. Аа. Хайрцсан гоо. За. Ойлгосон. Аа. Одоо жишээлх юм бол ингээд хэнийг ч гэсэн ингээд хилмигдүүлэх гэвэл нэг юм хэрэг үүсгээл, нэг юм бичээл, мөрдөх байгууллага шидлээ, прокурорын байгууллага дэмжлээ. Би чинь найдварын шүүх болж үлдчихэж байгаа байхгүй бүх юм ийм нотлох, барих, олон нийтэд харуулах. Таныг ергий сайд байх үед одоо прокурорын дэргэдэх, мөрдөх байгууллага байсан. Тэгээд татан болгоцсон тий. Тэр байгууллага хэрэгтэй байсан уугүй юу? Хэрэгтэй. Манай засгийн газар бид тэр хуулийг санаачлаа. Тэмүүж хууль зүйн сайд байсан. Харин ч манай нэг 10-аад гишүүд их хурлын гишүүд санаачлаад тэр ер нь хурцыг хийлгсэн хууль гэж ярьдээ шүү дээ. Манай тэр гишүүдийг би танаанаас уу. Тан яагаад юм хууль санаачлаад яагаад прокурорын дэрдэх мөрдөн алгуулах гэж байгаа юм. Авилтынс газар аваачна. Тэмүүж сайд бол бид нар бол чадлаар л эсрэг үүсэн. Тэгээ манах сар бариад тэг болохгүй гэдэг юм санал өгсөн. Тэмүүж сайд ба. Тэгэл их хурл руу ороод коновтал гаргаж ирсэн. Их хурл руу ороод ирчихэд танаа нам боломжийн ирэх хэрэгжсэн мэт тест.
Тэг яах вэ? Манайх шиг дангаар болох хэрэгтэй нөгөө шудрагын сэвслэн шүү дээ. Үгүй дараа нь нам амтай нийлэл олох болж исэн баг. Тэгтэл ажиллаж шүү дээ тэнд ингээл ажиллаад. Тэгэхээр сая би байнгын орон дээр бас хийсэн. Яг энэ жишээ гэж хийсэн. Энэ хурлын гишүүд ингээд бас нэг янз бүрийн лоббинд ороод ийм хийчих үедээ ялангуяа энэ байгууллагын тогтолцоо мөхтөлцөө эвдлэдэг сүйтгэдэг ийм юмыг одоо засгийн газрын санал өгч хүн шүү. Хин нэг нэг ингэж буудах биш. Бид нар энэ хаана ямар алдаа гарч болох вэ гэдгийг бас хааж явах хэрэгтэй. Сая бас нэг алдаа гарах шахсан гэж ойлгоод байгаа. Юу гэхээр цагаан сарын үеэр одоо хөрөнгө оруулалтын тухай хуулиар тэгсэн. Газрыг 100 жилээр гадаадынханд эзэмшүүлэх ашиглуулах одоо ийм боломжийг олох гээд буцлаа л да. Тэгэхээр энэ асуудал дээр засгийн газар дотроо ч хоорондоо сайд нарын зөрчилдсөн. Асуудал их хурл дээр яригдчих яриа гэж буцсан. Тий. Та энийг юу гэж харж байна? Тийм биш шүү дээ. Би одоо ерөнхий сайд байсан хүн засгийн газар дээр санал зөрчилдсөн асуудал дэшээ явдггүй байхгүй. Өргөн барихгүй хэвэл болдог. Тэг яа их хурл өргөн баригдаад бүр хилцэгдээд баг сүүлийн шатанда асуудал ярьчих. Мэдгүй. За би түрүү хэллээ шүү дээ. Засаг 34 байна гэхэд нь их хурл гэдэг нь ерөнхий хэлээд шүү. Их хурлын шийдвэр нь байхгүйгээ гаргаж байгаа биз. За бидний бодох хэвээр. За засаг санаачлаг байхад нь их хурлын хэдэн гишүүн санаачилж оруулаад прокурорын дэвтэх мөрдөнг алгуулгаж байгаа биз. За дахиад 100 жилтэй ч холбоотой би бүр хуулийн архив үз. 93 онд нэг батлагдсан хуулийг 13 онд бид нар байхад өөрчилсөн байлээ. Бид нар байхдаа өөрчлөлттэй бие үргэн байсан хууль байлээ. Тэгээд та чинь бүр дордуулсан юм биш үү? Яасан яруу юм дэ? Юмыг сонсож, нягтлж яаж юм аа? Тэгэхэд 100 жил гэдэг үг манай бидний өргөн байсан хууль байхгүй. За. Тэг яагаад ийм болчихдгийг хэн хийждэг вүлээ гэд би хуулийн хувийн хэрэгийг үзсэн. За. Энэ замд шатар дарга ажлын хэсэг гаргаад бас үзүүлсэн байлээ. Тэгсэн чинь засгийн газрын өргөн байсан хуулийн төслийг их хурл хэлцэгтэй ажлын хэсэг байгуулдаг үсттэй. Тийм. Тэгээд ажлын хэсэг байгуулагдсан ажлын хэсэг нэг бүлэг нэмсэн байна. За. Тэр хуулинд. Гадаадын хөрөнгө оруулагчд үзүүлэх татварын дэмжлэг гэж нэг бүлэг. Татварын бус дэмжлэг гэж нэг бүлэг. Тэгээд тэр татварын бус дэмжлэгтээ тэр 100 гаргаж ирсэн байлээ. Ингээд юмд яхаа учиртай начиртай. А таны санаачилсан хуулийг зүсийн хувилгаад их хурл руу оруулсан байна. Гэсэн биш. Тэр чинь өргөн барьсан. Өргөн барьсан. Ерөнхий сайд өргөн барьдаг нөгөө салбарынхан яам нь боловсруулаад авчирсан шүү дээ. Тэн дээр бол тийм байхгүй юм байлээ. За. А их хурл бол тэрийг нэмсэн байлээ. Ажлын хэсэг дээр гараад. За ингээд би нөгөө нэг хууль хаана өөрчлөгдөж болох би тадийг л одоо энэ дунд нэг сэмхэн ажиллаад ингээд эзэмшүүлэх гэдэг юу л нэмээд дордуулсан юм байна гэж ойлгосон шүү дээ. Ардын намхын тэгж тайлбарласан байхгүй юу? Ардын намх биш. Тэгээд ийгийн үед одоо ингээд хатрал байхгүй юу та? За, эзэмшүүлэх гэдэг бүр дордуулсан байна. Тэгээд бид нар энийг засаж яана л гэсэн шүү. Би хөрлөөтө шүүхт өгсөн байна. Тэгэхээр тэн дээр эзэмшүүлэх гэдэг нэмсэн үнэн шүү. Тий. А ашиглуулах гэдэг хөөчин байсан юм байна. Байсан тий. А тэгтээ манай өргөн байсан төсөл дотор байхгүй шүү. Ааха. Тэгэхээр та хурлын дотор хурл дээр ярьж байгаад нэмчих чагаа байхгүй юу? За. Тэгэхээр хурлын дотор сая таныг гүтгсэн гэдэг асуудлыг та гомдол гаргаж байгаа юм. Үу за. Нэг биш удаа гүтгсэн байхгүй. За. Байнгын хотл энэ алт уу гүтэх бол хамгийн наад зах асуудал. Энэ хүн Монгол улсыг монголчуудыг ингэж хуурдаг байхгүй юу? Хоёрын хооронд ягаад нэг тийм юм ус сонцгийн шинжтэй хөрүүл ингээд сунжраад идэх юм бол тэр хооронд ус сонц байдгүй юм. Тэр намаа сангийн сайд байхад төрийн нэрмшиг наа байсан. За. Тэр хамтарч хагаад Монгол улсын төсөв тэр үед нэг их найд хүрхгүйсэн гэсэн шүү дээ. Тий. 750 тэрбум төгрөгийн төсөвтэй айлаас 73 тэрбум төгрөгийн ашигтай гаргаж ирсэн. За. Тэрнээс хойш энэ хүн их өөрчлөгдсөн байлаа. Их хурлын гишүүн болоод. За. Одоо тэрнээс хойш эдийн засгийн бодлого нь бол дандаа дампууруулах нураа хадлага болоод байгаа. Аа. Одоо наалддгийн бол энэ үний бодлого нь зөв бол би дэмжин шүү дээ. За. Итлээ хэлсэн шүү дээ. И төсөвч 30-тай хэн өсчихэд байхад ард түмний хамжруу 30-тай хэн дээссэн юм уу? Аа. Тэгээш л үс. Тэгэхээр чи би бүрэн юм нь бүрэн өгөхгүй гэдэг. Аа. За ингээд бидний ярилцах цаг ингээд дууссан байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлаа гэсэн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын тулгамдсан олон асуудлаар өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн танд баярлалаа. Ялангуяа та өөрөө ерөнхий сайд байсан хүн, намын дарга байсан хүн, их хурлын гишүүн байгаа хүн. Тэгэхээр ер нь цаашдаа сөрөг хүчний бодлого дээр одоо танаа нам эв нэгдэлтэй байж, эрх баригчдийн алдаа оноог шүүмжилж
нам шиг нам байх тал дээр та бас өөрийн гэсэн хувь нэмрээ оруулж ажиллаарай. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярьсахаар улсын хурлын гишүүн Норвегийн Артун Хойг оролцлоо. Анхаарлаа төсөн үзэгчдэд баярлалаа.